байгаа. Энэ бол одоо зайшгүй гарах ёстой буулийн нэг гэж ингэж үзэж байна. За энэ татварт хөнгөлт үзүүлэх, за тэгээд татварын хувь хэмжээг багасгах өгнө гэдэг маань бол өөрөөр хэл өрсөлдөөнийг дэмжиж байгаа гэдэг утгаараа манай энэ зах зээл дээр бол одоо бас л зайшгүй цаг үеийн олсон юм арах хэмжээ гэж ингэж үзэж байгаа. Энд 2-3 болгоомжлууд байгаа. Энийг бол бүгдээр одоо энэ дараагийн хэлсэтгүүр одоо авч хэлцээ гэсэн юм саналтай байна. Нэгдүгээрт нь аж ахуйн нэгжийн орлогын албан татвар тушаадаг 93,000 аж ахуй нэгж байна. Энээс яг энд хамаарч байгаа нь бол 91,000 аж ахуй нэгж нь хамаарч байна. Тэгээд 2,000 аж ахуй нэгж нь бол яг хуу 10% татвартай жил 4 удаа гэдэг ингээ явах л дээ. Энэ дээр бас нэг боломжилж байгаа зүйл юу гэхээр бас энэ татварын шинэ хуулиар татварт ногдох орлогын хэмжээ 6 тэрбум төгрөгнөөс доош болвол бас 10% дэвэл одоо үлдчихэж байгаа. Ингэхээр татварт одоо орж ирэх бааз суурь яг тооцоогоор бол багасаад байгаа юм шиг харагдаад байгаа юм л да. Тэгэхээр энэ татварын одоо өөрөөр хэлбэл бүрдэлтэнд тийм эрсдэл үүсэх үедээ гэсэн ийм нэг болгоомжтой байна. Энийг бол бид нар бас тооцож үзэх юм шаардлага үүсэж байгаа. Хоёр дагарт нь бол энэ төрийн банк гэдэг нэг банк байгаа. Би бас төрөөчийн хэлцүүлгээр хэлж ясан. Энэ арилжааны банкудаа одоо өрсөлдөж арилжааны банкны үйл ажиллагаа явуулахаас гадна энэ үйлдвэрийн банк гэдэг үйлдвэрлэлийг дэмжих чиглэлд нь одоо энэ банкны энэ бүтц зохион байгуулалтын үйл ажиллагааны чиглэлийг өөрчлөмөр. Энэ бол 100% төрийн банк. Ингэснээр Монголд одоо хүнд үйлдвэр, хөнгөн үйлдвэр, жижиг дунд үйлдвэр, за тэгээ жижиг үйлчлэгээнүүдийг дэмжих чиглэлд энэ төрийн бодлогоор бага хүүтэй зээл, урт хугацаатай бага хүүтэй зээл олгодог. Ийм зарчим руу нь бол одоо ийм үйл ажиллагаа руу нь энэ төрийн банкны үйл ажиллагаа. Сая төрүүн дээр инк хамгалан гишүүнээ хэлж байгаа дээр зээлийн батланд алтын сан болно. Бусд одоо энэ дид үтсүүдийг бий болгох замаар энэ төрийн банкнд энэ үйл ажиллагааг энэ хамруулах ийм одоо санал одоо байна. Гурав дахь асуудал бол юу гэхээр энэ тайлангийн асуудал. Сангийн амнаас орж ирсэн татварын багц хуулинд бол за энэ жижиг аж ахуйн нэгжүүдийг 10% татвараа аваад 90% нь буцааж өгье, 1%. За энэний ач холбогдлоо сангийн яам юу гэж тайлбарлаж байгаа вэ гэхээр татварын байгууллага аж ахуйн нэгжийн хоорондын одоо харилцаа одоо өөрөгөлөл бодтой бий болгох байх энэ чиглэлд нь энэ их ашигтай юм аа. Энд их бичих цаасаад байгаа юм байна. Орчин үеийн одоо мэдээллийн технологийн олд амжилтаар бүх юм цахимаар явчихна гэсэн ийм санааг бас хэлж байгаа. За энэ хуулийн төсөлт болохоор яг 1% нь аваад тэг 90% мөө гэж байхгүй 1% нь аваа явчих гэсэн нэг юм байгаа юм л да. Тэгэхээр энэ хоёр хууль, татварын багц хууль, жижиг дунд үйлдвэрийн хууль хоёр хамт хэлцэгч байгаа энэ үед бол энийг нэг талд нь одоо ярилцаад шийдчихэн зүйтэй юм аа гэсэн юм санал хэлчихэж байна. За гүшүүд үг хэл